3 сард үйлчлэгээ өөрсдөө хийхэд төслийн багийнхан манай дээр ирээд хамтарч ингээд ажиллах санал тавиад би тэрийг хүлээж аваад ингээд бүхэн жилийн хугацаанд манай цэцэрлэг дээр төслийн хамтдаа энэ мэдээлэл ил тод байдлаар болон мэдээлэл авахын тухайд манай дээр нэлээд сайн хэрэгжиж байна. За энэ төслийн хүрээнд манай цэцэрлэг энэ бол бүхэл үйл ажиллагаагаа нээлттэй болгоч чадсан. За үүний нэг нь болохоор энэ хүүхэд маань өдөрт хичнээн төрний хоол идэж гин ямар орс нормтой идэж гин ямар хоол идэж гин энэ мэдээллийн самбаруудаар бол ингээд байнга гарч байгаамаа хөдөлгөөний самбарууд хийгдсэн байгаа. Хөлийн хүрээнд бас хутлан авах үйл ажиллагаа бол манайд бас нэлээд сайнсан байгаа. Сая манах бүх эцэгчүүдийн хүчээ хүүхд толгонд эцэгчүүдтэйгээ бидээс ярилцах зохион байгаалаа. Эцэгчүүд маань хүүхдийн байна өнөөгийн байдлаар одоо камерч үлт хэрэгтэй байна. А хүүхдийнхээ модон ширээг солимоор байна гэсэн санлууд манай дээр эцэгчүүдийн санал хүсэл төрсөн. Тэгээд санал хүсэлтэйг нь үндсэн дээр маань эцгийн зүйл маань хурлаа хийгээд манах ингээд хамгийн сул маань бүх цэцэрлэгийн гадна батнах бүх анх танхимуудаа бол камер зүйл чадсан. Энэ нь бас нэг мэдээлэл ил тод байдлын хувь хэрэгжиж байгаа юм бол нэг хэсэг байна. Цэцэрлэгүүд вебсайттаа болсноор эцэг эхчүүд интернет хүүхдийнхээ цэцэрлэгт болж байгаа үйл явдал болох гэж байгаа үйл ажиллагааны тухай цэцэрлэгийн төсөв санхүүтэй холбоотой мэдээллийг авч чаддаг болсон. Вебсайтад сэтгэгдлээ бичиж үлдээсэн нэгэн ав. Хүүхдийнхээ тухай бодох 10 хормыг өгсөнд баярлалаа гэсэн нь бид хүүхдээ цэцэрлэгт оруулж өгөөд л ажлын ачаалал завгүй байдлаасаа болоод хүүхдийнхээ тухай бодох завгүй байдаг. Харин одоо ажлын завсар цайгаар цэцэрлэгийн вебсайт руу ороод л бүгдийнхээ мэдээллийг авч чаддаг боллоо. Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг Азийн сангийн дэмжлэгтэйгээр санхүүгийн ил тод байдлыг санхүүгийн болон Юрн байгууллагын үйл ажиллагааны нээлттэй ил тод байдлыг хөгжүүлэх юм төсөл манай 22 дугаар цэцэрлэг дээр 2012-13 оны хичээлийн жилийнс эхлэн хэрэгжиж байгаа. За тэгээд энэ явцад бид маш олон ажлуудыг хийж олон сайн туршлагыг хөндлөөлөн ажиллаа. За тэгээд ер нь бол энэ манай 22 дугаар цэцэрлэг гэлтгүүгээр Баянзүрх дүүргийн хэмжээнд анх 2008 оноос хойш шилэн төрөвч нэртэйгээр санхүүгийн үйл ажиллагааг нээлттэй ил тод байлгах юм төсөл хэрэгжиж эхэлсэн байгаа. Тэгээ энэ шатгаараа бид анх одоо энэ үйлчлэгээ өөрсдөө хийнэ гэдэг төслийг хэрэгжүүлж эхлэхэд бас нилээд туршлын хуримтлуулсан гэж өөрсдөө дүгнэж байсан. За гэвч одоо энэ төслийн одоо дэмжлэгтэйгээр бид байгууллага дээрээ байгууллагын ил тод нээлттэй байдлын тухай юм нээлттэй байдал одоо яг ямар төвшөнд байгаа талаар мониторинг хийж үзсэн байгаа. Бидний одоо тэр мониторингоос харсан тэр судалгаа нэрээс харагдсан нэг зүйл нь юу вэ гэхээр хүмүүст тэр нөгөө ил тод нээлттэй байдлыг тэр тусмаа тийм мэдээллийг тэр хүргэж байгаа арга хэлбэр маань бас одоо тийм оновчтой биш байсан юм байна. Жишээлбэл бидний өмнө гаргаж ирсэн тэр мэдээлэл болохоор дандаа тийм хүснэгтэн жишээлбэл санхүүгийн зүйл анги одоо зардлуудыг жагсаагаад ардалт нь одоо маш олон ирээжсэн тоонуудыг тавьсан байдаг учраас одоо зүгээр жирийн иргэд байх юм иргэжлийн одоо хүмүүс тэрийг хараад ойлгоход бас бэрхтээ юм мэдээллүүд байсан юм байна. За жишээлбэл манай одоо энэ санхүүгийн ил тод нээлттэй байдлыг одоо харуулж байгаа тэр самбар маань болохоор нөгөө энгийн бусад иргэдтэд ойлгомжтой тэр одоо байдлаар илэрхийлсэн тэр байдлаараа энэ Азийн сангаас зарлсан уралдаанд бас төрүүлсэн байгаа. Тэгээд энэ самбарын загварыг гэхэд л одоо нилээд хэдэн цэцэрлэгүүд бас авч өөрийнхөө үйл ажиллагаанд хэрэгжүүлж энэ арга туршлагыг нэвтрүүлж ажиллаж байгаа. Төслийн хүрээнд олон ажлуудыг зохион байгуулсны нэг нь нээлттэй цэцэрлэг сарын аянд зохион байгуулах цогц үйл ажиллагаа байлаа. Америкийн нэгдсэн улсын олон улсын хөгжлийн агентлаг тэгээд Азийн сангийн санхүүжилтээр Монголын эмэгтэйчүүдийн сан эмэгтэй удирдч гэсэн хамтраад манай цэцэрлэг дээр одоо үйлчлэгээ өөрсдөө хийнэ гэсэн юм төсөл хэрэгжүүлсэн байгаа. Энэ одоо төсөл хэрэгжээд 1 жил гаруй хугацаа өнгөрч байна. За бид нар ерөнхийдөө энэ төслийнхаа хугацаанд бол бидний гол зорилго бол Монгол одоо улсад маань батлагдсан мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хууль бол батлагдсан байгаа. За энэ хуулийн хэрэгжилтийг бол хангах. Тэгээ ер нь бол сайн засаглал төрхийн тулд мэдээлэл бол маш одоо нээлттэй ил тод байх шаардлагатай юм аа гэсэн одоо энэ зорилгыг хэрэгжүүлэх үүднээс бид нар энэ төслийг бол хэрэгжүүлсэн байна. Бид нар хамгийн түрүүнд Багнуур дүүргийн 138 дугаар цэцэрлэгийн одоо мэдээллийг ил тод байлгаж байгаа үйл ажиллагаатай бол танилцсан. За мөн эцэг эхчүүдэд бол бид нар ер нь чухам ямар одоо мэдээллийг
одоо яаж үйлчлэгчүүд энэ мэдээллийг одоо илүү одоо ойлгомжтой байдлаар хүргэж болох вэ гэдэг дээр бас нэлээдгүй одоо ажлуудыг зохион байгуулж анхаарч ажилласан байгаа. За ингээд хамгийн түрүүнд бид эцэгчүүдийн маань одоо сонирхдаг асуудлыг энэ ил тод байдал дээр юу байна вэ? Хүүхдийнхээ хоол хүнсний асуудлыг их сонирхдаг юм байна. За мөн сургалтын үйл ажиллагаа одоо ямар хэмжээнд байна вэ гэдгийг бас их сонирхдаг юм байна. Хүүхд маань юу сурч байна уу, юу идэж ууж байна уу гэдэг талаас нь их сонирхдаг юм байна. За тийм манай төр бид нар одоо гол бас их өөрсдийн санаачилж хийсэн ажил гэх юм бол энэ нөгөө хүүхдийн хоол хүнсний аюулгүй байдал, хүүхдийн одоо хоол хүнсийг хаанаас одоо ямар байгууллага, ямар компани нийлүүлдэг юм бэ? Өдөрт ер нь хүүхд маань ямар хэмжээний хоол хүнсийг, ямар хэмжээний килокалорийг одоо цэцэрлэг дээрээ авч чаддаг юм бэ гэдэг талаар бол эцэгчүүд их сонирхож байсан. А тийм учраас бид нар эрүүл хүнс гэсэн одоо өдрлөг зохион байгуулсан байгаа. Энэ өдрлөгт мөн бол манай 3 бүлгийн одоо 50 гаруй эцэгчүүд яг өөрсдийн санаачлагаараа өөрсдөө ингээд оролцсон. А тэгээ бид нарт манай цэцэрлэгт бол хоол хүнсээ нийлүүлдэг багцуд хүнсгээд нийслэлийн өмчт үйлдвэрийн газар байдаг. Энэ багцуд хүнс нийслэлийн өмчт үйлдвэрийн газар маань ирээд эцэгчүүдэд маань өөрсдийнхөө одоо ямар бүтээгдэхүүнийг ямар үнээр яаж нийлүүлдэг вэ гэдэг одоо ичнийн төрлийн бүтээгдэхүүн нийлүүлдэг юм бэ? Ямар үнээр нийлүүлдэг юм бэ? А энэ үнэхээр одоо яг аюулгүй байдал баталгаа нь байна уугүй юу те чанарын шаардлага хангасан хүнс байна уугүй гэдэг талаас эцэгчүүд маань сургалт зохион байгуулсан байна. За энэ дэс эцэгчүүд маань нэлээд их ойлголтыг бол олж авсан. За энэ үндсэн дээр бол ер нь энэ одоо мэдээлэл маань ил тод байгаагийн хэрээр эцэгчүүдийн маань хандлага бол их өөрчлөгдчихсэн. Хандлага өөрчлөгдсөний хэрээр цэцэрлэгт маань одоо эцэгчүүдтэйгээ хамтарч одоо хамтын ажиллагаа сайжрах те бас үйл ажиллагааны эцэгчүүд өөрсдийн санаачлагаараа хитгтэй оролцох зэрэг ийм одоо сайн хандлагууд бий болж ирсэн гэж бидний хувьд бол үзэж байгаа. За манайх төслийнхаа хүрээнд одоо вебсайттай болсон. За энэ вебсайтаар одоо дамжлаа эцэгчүүдтэйгээ бас ингээд сайхан санал солилцож харилцаж явах бол их төхөмтэй болсон. Энэ тэгээ бид нар хоолныхаа менюг 7-7 хоногор нь гаргаа тавьчдаг байгаа, шинжлэх гаргаа тавьчдаг. За эндээс үдээ цэцэгчүүд маань за одоо өнөөдөр манай хүүхдээ яг ямар хоол идэх нь вэ? Гэтэл орой ирэхээр зэрэг хоолныхын меню нь бол одоо анги болгон дээр нь тавиастай байж байгаа. Хоолныхын дээж нь мөн одоо бүлгүүдийнх нь хүлээлгийн өрөөнд ингээд тавиастай ингээл байж байгаа. Төслийн эцэн шатанд эцэг эхчүүд болон ажиллагстаас авсан судалгаагаар мөрдөж байгаа хууль, дүрм, санал хүсэлтийн мөрөөр авсан арга хэмжээ, багш нарын тухай мэдээлэл, багшийн ёс зүйтэй холбоотой асуудал, төсөв ба гүйцэтгэлийн ил тод байдал, эцэг эхээс авч байгаа хандивын иргэн тайлагналт, засвар үйлчилгээтэй холбоотой мэдээлэл, сургалтын орчин, хүүхдийн хоолны амт чанар, эрүүл ахуй, ариун цэвэртэй холбоотой мэдээлэл, тухайн цэцэрлэг дээр ил тод байна уу гэсэн асуулгад эцэг эхчүүд 80 ононоос дээш гэсэн үнэлгээ өгсөн байна. За манай баян зүгтүүргийн 22 дугаар цэцэрлэг үйлчлэгээгээ өөрснөө хянаа гэсэн төслийн үрээнд бол манай цэцэрлэг бол өөрснөө энэ вебсайттай болсон. Энэ вебсайттай болсноор бол бидний эцэг эхчүүд, хүүхдүүдийн бол эцэг эхчүүд бол цэцэрлэгийнхаа бүх үйл ажиллагааг бол өөрснөө онлайн хэлбэрээр бол бүх мэдээлэл авдаг болсон. Ер нь бол манай 22 дугаар цэцэрлэг бол энэ эцэг эхчүүдийн оролцоог өргөнөөр татах. Үүний үр дүнд бол одоо бидний үр хүүхдүүд бол сайхан өсөж хүмүүжих, орчин нь сайжрах, ер нь ирээдүйд боловсрол болох суурь олж явахын тулд бол маш сайн анхаарч ажилласан үр дүнтэй байдаг юм аа. А энэ нь бол жишээлбэл юунд харагдаж байгаа нөхөөр бид нар энэ юу нэг үйлчлэг өөрснөө гэдэг юм байдгийг бол төр дүрээр мэдээлэл авч байна. Цэцэрлэгийн гарын авлагаас авч байна. А цэцэрлэгийн дотор бол анг танхим кордорт нь бол одоо тавьсан самруудаас авч байна. Мөн одоо вебсайттай болсноор бол бүх эцэгчүүд бол өөрснөө бол одоо гэртээ бол компьютертээ интернет дуусууд нь бол тэрийнхэн бол бүх мэдээлэл авчиж байна. А мөн ажил дээр очиод ажил хийж явах завсралгаагаар нь бол вебсайт руу нөрөөд 22 дугаар цэцэрлэгийн бүх төрлийн үйл ажиллагааг авч байна. Энэ үнээр бол одоо ерөөсөн өгөөгөө одоо мэдээлэл бас маш аврахал доо. Бид нэр одоо энэ мэдээлэлтэйг авснаар л эцэг эхчүүд бид өхөн бол одоо энэ цэцэрлэгийн үйл ажиллагаанд бол оролцох бол одоо хүсэл сонирх бол ихсэж байна. Би энэ цэцэрлэгт 2 хүн маань сурдаг. 2 хүүхдийн ээж нь байна. Аа энэ цэцэрлэгт нээлттэй цэцэрлэг төсөө үйл ажиллагаагаа өөртөө хийнэ гэсэн төсөл хэрэгжиж энэ тухайн мэдээллийг эцэг эхчүүдэд маш их түгээж юу аснаар энэ цэцэрлэгийн төсвийн тухай болон төсвийн гүйцэтгэл бид эцэг эхчүүд биднээс өгч байгаа хандв
хөрөнгө оруулалтын тухай мэдээллийг ил тод одоо нэлээд дэлгэрэнгүй байдлаар авдаг болсон. А урд нь одоо яг санхүүгийн самбар гэдэг үүдэнд байгаа хоёр самбраас ерөнхий мэдээллийг тоон хэд утгаар нь авдаг байсан боловч тэр болгон эцэг эхчүүд тэрийг анзаарч харж уншиж ойлгох нь бэт одоо ховор эдэг а одоо энэ самбарыг ажилуулж эхэлсэн энэ самбарыг ингэж энэ тавснаас хойш бол мэдээллийг маш дэлгэрэнгүй тэгээд хамгийн энгийн ойлгомжтой хэлбэрээр авдаг болсон а төсөв төсвийн тухай ойлголт төсвийн гүйцэтгэл энэ байгууллага юугаар санхүүждэг яадаг гэд бүх мэдээллийн тухай аваад эхлэнгүүт эцэг эхчүүд маань энэ байгууллагатай ангида те хүүхдийнхээ төлөө ийм юм хийчихсэн энэ ийм юм энэ цэцэрлэгтээ өгчхэнсэн гэсэн байдал бодол их байдаг. А тэгээд энэ энийг хэрэгжүүлээд өгөөч гэсэн бас мөнгө хэлбрээр өгөө, бие хэлбрээр өгөө бас үл итгэхтэй. Миний ямиг яах вэ? Миний өгсөн хандав ид зүйлийг яаж байгаа вэ? Хэрэгжилж байгаа вэ гэсэн үл итгэх байдал үүсэн тий. Энээс энэ цэцэрлэгт биднээс эцэг эхчүүд одоо бол энэ мэдээллийг ийм ил тод нээлттэйгээр тавснаас хойш энэ асуудал ерөөсө байхгүй болсон. Эмэгтэйчүүд сан гэд төрийн бас байгууллага байгаа. Энэ сан маань ямар ажил зохион байгуулж байгаа гэхэлэр цэцэрлэгүүдийн нийслэлд их цэцэрлэгүүдэд хэд хэдэн дүүргээ сонгож аваад цэцэрлэгүүд төр мониторингийн ажил хийсэн байгаа. А тэгээ бас л ялангуяа төсвийн ил тод нийлцтэй байдал төр голчлон чиглэлсэн ийм ажлуудыг хийгээд а тэгээ тэр талаараа эцэг эхчүүдэд нь мэдээлэл хийгээд тэгээд хилэлцүүлгээд энэ хилэлцүүлэгт нь бас манай авилгатай тэмцэх газраас хамтарч оролцоод тэгээд энэ маань юунд хэрэгтэй гэхэлэр авилга гэхэлэр хүмүүс их л том юм ойлгоод байдаг. Тэгэхээр авилгатай тэмцэх газар яагаад энэ ажлуудад идэвхтэй хамтарч оролцоод мэдээлэл солилцоод байна гэхэлэр энэ маань ерөөсөө нийгэмд байгаа нөгөө хандлагыг өөрчлөхөд бид нар яг үнэхээр яг энэ үйлчлэгээний хамгийн доод шатнаас эхлүүлээл бүх үйл ажиллагааг нийл тод нийлцтэй болгоод дээрээс нь тухайн үйлчлэгийг үзүүлж байгаа төрийн албан хаагчд үйлчлэгээний ажилтнуудын ёс зүйн дээшлүүлэхээс өсвөлээд бид нар анхаарах шаардлагатай учраас бид нэлээд ач холбогдол өгөөд эдгээр байгууллагатай ингээм хамтраад ажиллаад явж байгаамаа. Монгол улс бол ардчилсан улс. Энэ утгаараа ардчиллыг улам хөгжүүлэх, доктортой байлгахын тулд төрийн өөрөөр хэлбэл шийдвэр гаргахад мөн төр үйл ажиллагаанд хариуцлагатай хандах нөхцөлийг бүрдүүлэх үүднээс иргэдийн оролцоог тогтвортой улам өргөжүүлэх зайлшгүй шаардлагатай юм. Нөгөө талдаа төр засаг олон талд үйл ажиллагаа явуулж байдаг ба энэ нь ихээхэн ачааллыг төрд бий болгож байдгийг санах хэрэгтэй. Даяарчлал, гадаад харилцаа болон сонгогчдын хүсэл шаардлага гээд олон зүйлс байдгийг харгалзах хэрэгтэй юм. Иргэний нийгмийн тухайд тодруулбал төрийн бус байгууллагууд олон нийтийн санаа бодлыг илэрхийлэн төр болон олон нийтийн хоорондох гүүр болж байх ёстой ба энэ нь өөрө ардчиллын нэг чухал үүрэг юм. Төрийн үйл ажиллагаанд иргэний нийгмийн байгууллагууд олон талаараа оролцох боломжтой юм. Тухайлбал зарим төрийн бус байгууллагууд судалгаа шинжилгээ явуулж байхад зарим нь тухайн орон нутгийн иргэдийг чадвахжуулж байх жишээтэй. Монгол улсын тухайд сайн засаглалыг дэмжих үйл ажиллагаанд иргэний нийгмийн байгууллагууд нь үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх тодорхой асуудлаа зөв зөвтэй тодорхойлох. Энэ дээр нь бид тусалж дэмжлэг үзүүлэх ёстой юм. Иргэний нийгмийн байгууллагууд хамтран ажиллах, ингэснээр төр засагт хүргэх дуу хоолойгоо нэгтгэн хүчтэй болгох хэрэгтэй юм. Бас нэг чухал юм бол иргэний нийгмийн байгууллагууд нь сайн засаглалын хэрэгцээ шаардлагыг бий болгохын төлөө үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллах нь маш чухал. Энэ тал дээр бид дэмжлэг үзүүлэн ажиллаж байгаа. Та мэдээллийн ил тод байдал, мэдээлэл авах эрхийн хуулийн тухай сонссон уу? Эцэг эхийн цэцэрлэгийн үйл ажиллагаанд ямар байдлаар оролцож байна вэ? Цэцэрлэгийн үйл ажиллагааны талаар мэдээлэл нээлттэй болсноор эцэг эх авч байгаа үйлчлэгийг хянаж үнэлж чадна. Ингэснээр авч байгаа төрийн үйлчлэгийн чанар сайжирдаг. Нэг багш 50 хүүхэдтэй ажиллахаа болж, 20-25 хүүхэдтэй ажиллаж, хүүхэд нэг бүрийг хөгжүүлэх боломжийг илүү хүргэнэ.
Хүүхдийн хоолны илчлэх чанар сайжирна. Зах зээлийн үнийн дагуу цэцэрлэгт хоол хүнсний зүйл нийлүүлдэг болж, өөрөөр хэлбэл, үйлчилгээ нь хүүхдэд одооныхоос илүү ээлтэй болно.